шинэ парламент бүрдээд хамтарсан засаг байгуулад алдсан 30 жилийн алдаагаа давтахгүй улс орноо хөгжүүлнэ гэж би шийтгэж байсан итгэл маань одоо талаар өнгөрчих шүү дээ. Ер нь засгийн газар одоо энэ сайдууд бүх сайдууд сайн ажилласан гэж бодож байгаа. Олон жилийн гассан төслөг хөтөлбөрүүдийг эхлүүлж, гэрээ хийж, хөрөнгө оруулалтаа хайж явсан. За ардчилсан намынхан одоо ингээд гарчлаа гэж сая ярьж байна. Ардын намын баг хурлын шийдвэрээр хөөгөөд өөдсөн юм чинь одоо энэ хөөцсөн шийдвэр гаргаж байгаа юм чинь тэгээд гарлгүй явах уу. За манай ардчилсан намаас гарсан сайдууд сайжилсан гэж бодож байна. Дандаа хүн салбарууд дээр уулуурхай салбар, туваан сайд, барилгын салбар, Батсуур сайд, байгаль орчин сайд, Одон туяа сайд, Баатаргүү сайд, тэгээд эдийн засгийн сайд, тэргүүн шадар сайд, ган төмөр эднэр сайн ажилласан гэж бодож байгаа. Ялангуяа эмэгтэй сайд одоо Одон туяа 26-нд Монгол Улсын сольжилттой холбоотой олон улсын хурлын одоо хөрөнгө оруулалт, агаарын бохирдлын асуудал дээр одоо өдөр шөнөгүй ажилласан. Энэ засгийн газрын гишүүд сайдуудаа бас баярлалаа гэж хэлмээр байна. За энэ та түрүү ярьсан та баг хурал дээр энэ гурван намын гэрээг танилцуулсан баг хурлын гишүүдтэй. Нөгөө талаар энийг ойлгуулах боломж байгаа та намын дарга. Нөгөө талаар одоо ерөнхийлөгч та хоёрын дунд бас яс хайж байгаа залуучууд байна гэж ярьсан. Тэд нар ч одоо шинэ засгийн газрын бүрэлдэхүүнд орох гэж зүтгэж байгаа залуучууд мөн үү энэ талаар хариулт авъя. Хоёр дахь асуудал энэ эрүүл мэндийн салбарын асуудал байгаа. Улсын жамц гишүүн бас судалгаа гаргасан байна. Эрүүл мэндийн салбарт нийтдээ энэ 26-ны хөгжлийн төлөвлөгөөн дээр 17.5 их 80 нэмэгдсэн 1.6 их 80 энэс 3%. Эмч эмнэлгийн ажилчдад цалин бага учраас одоо ажлаас ихээр гарч байна. Хамгийн хүнд нөхцөлд ажиллаж байгаа асрагч нар өдрийн 8 цаг шөнийн ээлжийг хасаад ингээд ажиллаж байна. Хүнд одоо хүний баашаа сустаа хөдөлж байгаа. Эмнэлгийн дотоод халдвар нөхцөл бүрдсэн байна. Гэтэл эрүүл мэндийн сайд энэ талаар танд танилцуулсан уу? Энэ төсвийн нэг боломж байгаагүй. Бусд одоо зам гэхэд одоо 20 33%, усад гэхэд 41%, эрчим хүч гэхэд 18%. Боловсрол эрүүл мэнд дээр хамгийн бага төсөв тавьсан байна. Энэ салбарын сайдуудад танилцуулсан уу? Одоогийн инфляцийн нэмэгдэл, дулаан, цахилгаан, цэвэр огорсон нэмэгдлийг энэ эрүүл мэндийн салбарын ерөөсөө давах боломж том болсон. 80 хүн цалингийн зээлтэй өнөхөр хүнд байдалтай хүүхдүүдээ сургахгүй л нөгөө талаар бас орон сууцны зээлтэй юм салбар байгаа. Гэтэл энэ цалингийн нэмэх боломж байгаагүй юу? Эм юм бас өндөр, эм тариа авах байдал маш хүнд. Одоо эмнэлгийнхэн бүгд хэвтэж байгаа өвчнүүд гадаас юм авчирч штэ. За гурав дахь асуудал барилгын салбарын асуудал өнөөдөр 100 мянгад одоо барилгын салбарын гадаад жагсаж байна. Би нийгмийн одоо нэмээд авчи дарга. Гэтэл энэ сая тэд нар бас өрг бичвэрээ явж байна. 2.4 их 80-ийн одоо 600 тэрбумаар дөрвөн багц болгоод ягаад хятад хоёр компани авч ажиллаж байгаа. Бид нэр хийх ажлыг одоо гадаадынханд өгөөл ингээд бид нэр ажилгүй болж байна гэдэг юм авчин. Таныг энийг танд танилцуулсан уу? Энэ 100% одоо Монголын улсын мөнгө төсвөлдөө энэ талаар танд танилцуулсан уу? За нийгмийн асуудлын хувьд ялангуяа одоо манай одоо зүүнний чиг баримжаатай намуудын хувьд бол энэ үнэхээр чухал зүйл. А бид нар хүнийг бол капитал гэж үзэх ёстой гэдэг юм үзэл санаатай. Хүн эрүүл боловсралтай одоо байж иж тэр нь өөрөө Монгол улсын одоо үнэт зүйлийн капиталыг үүсгэн хөгжлийн замыг олноо. За хүний хөгжлийнхээ асуудал дээр бид нар нэлээд юм одоо том алдаа бас гаргажээ гэж ер нь бол бас үздэг. За би ч гэсэн бас тийм байдаг. Тийм учраас эрүүл мэндтэй холбоотой бас энэ асуудал дээр түрүү бас одоо гişүүд ярьлаа. Ковидын үед бол бас нэлээдгүй тийм том тоног хөрөмжийн За ялангуяа төр хэмнэлгүүдийн том шинжилгээг бол бид нэр хийсэн. За их нэлхас сая 6 сарын 1-нд бол дууссан байлаа. Харамсалтай нь одоо улс төрийн нөхцөл байдлаас бол очиж чадсангүй. За төр хэмнэлгүүдийн бүх тоног төхөөрөмжүүд өөрчлөгдсөн. За хөдөө орон нутгад одоо бүсчилсэн лабораториуд байгуулагдана. За ингээд хөдөлгөөн болон одоо бусад зүйл дээр бол нэлээд тийм том өөрчлөлтүүд бол хийхээр ингээд хийгдээд явж байгаа. За олон ч бас одоо эмч парламентын гишүүд байна. А дундаа бас яг мэдээж жоох идеологийн зөрүүнүүд байх шиг байна. Одоо манай чин бүрэн эмч, манай мөнгө сайхан сайд эдэргээл бас хоорондоо жоох асуудлууд байх шиг байна. Тэгээ том зургаараа л бид нар харахгүй бол тухайн салбар хохирно. За эрхчлэлийн хувьд бол бид нар боловсрал бүх зүйлийн суурь юм а гэж үздсэн их тийм том хэмжээний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ингээд боловсролын жил гэж зарласан юм. За энэ маань ингээд хэрэгжүүл бид нар цэцэрлэгээс авахуулаад одоо их сургууль хүртэл одоо хүний хөгжлийн асуудлууд дээр нэлээд тийм том зүйлүүдийг хийхээр юм цуврал уулзалтууд хийгээд ингээд эхэлж ирсэн. Одоо Наранбаяр сайд бол энийг маш сайн мэдж байгаа. А зүгээр энэ бүх асуудлууд яагаад өнгөрсөн хугацаанд шийдвэрлэгдээгүй вэ гэхээр яг бодиттой байдлаар манайх одоо эдийн засгийн хувьд бол чадамж муутай. За тэгэл улсын төсвөө ярьж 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 хуваадаг. За хуваагаал нэг тийм өөгч биш булчирхаач биш болгочдөг. Яагаад тойргийг бүсчилсэн юм бэ гэхээр одоо бүх санхугаа аваачаад сум даяар тарааж задлахгүй тулд л одоо үндсэндээ одоо бүсчилж томсгосон тойргоор болоод тойргийн гишүүдтэй одоо юу ярьж байгаа вэ гэхээр илүү тийм томоохон дэд бүтцийн асуудлуудыг нь ярих юмсан л гэдэг юм итгэл үнэмшлэр бүсчилсэн. А тийм учраас энэ асуудлууд бол ингээд одоо хийгдээд зөв тишээгээ явж байгаа. Тийм учраас л одоо нөгөө мега төсөл гээд яриад байгаа юм энэ. Бид нар нэг 3 жилийн өмнө бол 40 битан устай байсан. 40 их 80 л байсан. Монгол улсын эдийн засгийн нийт багтаамж. Одоо бол энэ 80 боошготой ус болсон. За энэ хэрчээрээ бид нар явбал уг нь 120 их 20 их 80-аас дээш гарчих юм боломж байгаа. Саяны төслүүд одоо саяны эхлүүлсэн 5 төсөл хэрэгжээд эхлэхэд. За энэ тохиолдолд яг үгээр нийгмийн бүх асуудлууд үндсэндээ шийдэгдэнэ. Тэгэхээр GDP per capita 10,000 ам доллар гэж яриад байгаа нь өөрөө энийг шийдвэрлэх хэмжээний эдийн засгийн багтаамжтай болохыг хэлээд байгаа. А энэ байхгүй бол 1000 бид нар хөтөлбөр дэвшүүлээд энэ бол зүгээр л юм одоо хоосон амлалт болно. Тийм учраас энэ агуулгаар нөгөө эдийн засгийн асуудлыг бас жоохон урд талд нь тавьж яваад энийг бас хүмүүс ойлгохгүй. За тэгээ бас яг хөтэ нөгөө том төслүүд чинь хугацаа орох юм л да. Тийм ээ, зарим нь одоо 20 жил мэл ингээ алдчих юм тохиолдлууд байгаа. А гэхдээ хэдүүлээ эхлүүлсэн энэ төслүүд дээрээ ингээд хатуу итгэл үнэмшилтэй байж чадвал одоо энэ тариф марифын асуудал шийдэгдвэл GDP per capita 10,000 ам доллар нэг хол биш.